Та загсанд яваад хоосон буцаж ээж байна уу? Тэгвэл та дэлхийн номер 1 загсчлалыг хэрэгсэлээр Финляндын Rapala, VNC корпорацийн Rapala, Blue Fox, Sufix, VNC, Storm, Trigger X, Local Jensen, Martini брендийн өгөөж хэрэгслүүдийг Монгол улс ямар үнээр хоосон буц хам болж илүү олон загас барьцгаая. Rapala-г зөвхөн Rapala дэлгүүрээс албан ёсны дистрибьютор Rapala дэлгүүр. Зуны хадан өвлийн хөд хөнгөө зэлүүд дутгийг гагцгүй машиндаа найдан зорьдог. Элдв бартаасаад байгалийн бэрхшээл биднийг тойрдог. Чанартай түлшээ хангалттай базаасан байхад бид хаач алдахгүй. Бидний хоббиор маань итгэлтэй, найдвартай хөтлөгч бол Магнайт Трейд. Тэр зулгаачлаа. Тэгээ яг энэ ширүү харьгаар байгаас авахгүй байх шиг байна. Арай жоохон намуухан доо газраараа авч ин мөснийхээ зах ирэмгээр бас хадрангууд нь байх шиг байна. За ингээд зөндөө байна хадран загсвал. Маш их байна. Ганц нэг бас тийм ийм бүр жижиг. Ганц нэг бас тийм хөөрхөн бас томовтор хадрангууд байна. Ямар нэг зугаатай санагдж байна. Юмэг аж утга бас дунд нь бас ганц нэг гайгүй зэвэг хориолууд байж магадгүй гэж бас бодоод за энэ бол нэлээ өөрхөн хадраа. Зэвэг хориолууд байгаа гэж бодож байгаа. Энэ ер нь тэмцээнд оролцож байгаа юм шиг юм болж байна. Шидлээ, тоглоллоо, барилаа, буцааж тавилаа. Fly fishing-ийн тэмцээн дээр бол ер нь иймэрхүү хурд хэрэгтэй. Маш зөв өгөөш сонгоно. Ихэнхдээ энэ дээдлийнх нь дропорт байгаа Peak Gold-ийн толгойтой улаан уцаар оочсон ийм хар нефиг бол авж байна. Доотлолт нь болохоор цагаан толгойтой, мөнгөлөг толгойтой хар нефисэн санагдаж байна. Тэгэхээр доотлын нефиг бол бараг өнгөхгүй байна. За зүйтэй. Ой их жижиг. Хөлдөөрийн жижиг хадрангууд. Яг зөвхөн дээдлийнх нь нефиг л өнгөхэд байна. Доотлын нефиг бол ер нь өнгөхгүй байна. Гэхдээ энэ харьгааныхаа доотл руу нэлийн гүнзгий байгаасаа гэж найдаж байна. Тэгвэл бас юмэг ажитг бас зэвэгтэй сөрөг зэвэгтэй ч бас таарахыг өгөөсөхгүй. Сонирхолтой санагдаж байгаа хэл та өөрөө голдноор зогсчоод эргэрүүн шидэд аваад байгаа нь. За нэг жижиг. Ой зөндөө байна өө энэ. За хаа шидэд. За жоохон бадруундөө юм санах гэж байгаа. Нэг нөгөө хэлэхэд. За онд бол амрын хадран байна. Энэ амрын хадран бол ерөнхийдөө номхон талаа айсавд хамаарагддаг. Шивэр хадран буюу хойд бүсэн талын хадранг бодлохоор жижигтэр биеттэй их нарийн биеттэй. Тийм хойд бүсэн талын хадрангууд томорхоор хар болдог бүкс нь улаадаг бас. Эдгээр хадрангууд ерөнхийдөө жижиг наривтер биеттэй их өнгө зүс их сайтай юм байна. За ингээд
Жижиг нарратор бол өнгө үзүүлэх их сайтай юм байна. За дахиад үзье. Хитрхи бас зарим нэг хитрхи их жижиг юм байна. Зайргүйсэн өдрөд учраас жаа хүүтэн байна үнийг хэлэхэд. Ус бол их хүүтэн байна. Би жаа бүдүүфтер типэд хийчихсэн жаа тиймэрхүү байна л да. Одоо яг л бас том юмас авч магадгүй гэж бодоод бүдүүфтер типэд ашигласан байгаа. За ихлийн жижиг загснууд байна. За бас ингэж ийшээ хараад эргэрүү шидэд байгаагийн шалтгаан нь болохоор бас нөгөө нэвтрүүлэг маань нэг талаасаа голоо гатах боломж нөгөө талаа боломжгүй камерман энэ талаа байгаа учраас би ер нь бол энэ талд нь гараад байгааг бас үзэгчтэй ойлгоорой. За яг боломж тийм сайн биш ч гэсэн жижиг хадрангуудыг зөндөөл барихаар юм шиг байна. Яг доошоо хэдүүлээ үзье одоо ингээд. Тэгээ доошоогоо ишээх найдвар тавьж байгаа. За голын нөгөө мөснийгөө ойрхон гарчээ. Тэгээд мөсөн талаасаа эргээд яач зүйт чи юу вэ? За чи баг зүгээр гарч ирж итэл. За доотлын нэмхийг өнгөсөн байна. Ямарчсан орой холгонд үзлээ. Тэгээд манай эдийн засгийн бид нартай хамтсан нөхөр маань Аска маань өөрөө бас тул гаргаа буцааж тавилаа. За миний хувьд болохоор бас нэг жижиг тул 80 см хүрхгүй 70 см нэг жижиг холгоноор бариад буцаа тавьсан. Харамсалтай дараагийн шидэлтэн дээр утсаа тасалсан байгаа. Тэгээд ямарчсан шинээр хий. Энэ удаа яг зүгээр шинээр загсны спортыг сонирхож байгаа залуустай бэдкастын дамар болон спиннингийн дамар нуцыг хэрхэн яг зөв орох талаар зөвлөгөө өгье гэж бодлоо. Спиннингийн дамар хоёрт. За тэгээд энэ бэдкастын дамар маань спиннингийн дамрууд бол арай бас жоохон чадaltaй. Тийм учраас би тэг зүүний 25 мм-ийн 4 кг даацтай. Тэгээд энэ 4 кг бол уурга сайтай үед бол энэ хангалттай. Чадaltaй гэсэн. Тэгээд флора карбоц орой. За флора карбоц болохоор усанд ороод бол одоо нүдэнд харагдахгүй. Өөрөөр хэлбэл загсанд бол харагдахгүй гэсэн үг. За флора карбоцыг ороход бол усанд харагдахгүйгаас гадна нарны хитяан төвөнд бол флора карбоц баг дэмтдэггүй байгаа. Дээрээс нь бас ус руу ороод ерөнхийдөө ньоло утсыг бодвол 4 дахин хурдан живнэ. За хамгийн гол үзүүлэлт нь болохоор ой санамж байхгүй байгаа. Ой санамжгүй учраас ерөнхийдөө гэмтэл нь их багтаа. За бэдкастын дамарт бол утсыг оргож байгаа төвхтэй байд. За ингээд юутсан утсыг чиглүүлэгчээр нь утсаа оруулаад за тэгээд өөрийгөө цааш нь гаргая. Их доош нь ийшээ гаргачлаа. За одоо эндээс буцаагаад
шинэ гарах хэрэгтэй болох байхаа. Ингээд нэг тэр болгон дээр нь бас ингэж гарах шаардлагатай. Анх орж байгаа залуучууд энэ дээр жоохон эргэлзээд уцаа ороо гэж тэр ирж асуудаг. За бүр ийш нэгээд гаргачихъя. За одоо энэ нөгөө гол хүрдээ давуулж орож байгаа л гэсэн үг шүү дээ. Хаашаа ороод. Гойд. За энд гарчлаа. Зангидал болоо. Гол утсаа нэг ороод. Зангидлаа. Энд нь жижиг зангилаа үүсгэж өгнө. Яг бол энд тэгдүүлэх хэрэгтэй. За ингэ жижиг зангилаа үүсгэлээ. За энд нь тулгаад тасдчих. За хамаараа тасчих. Ингээд татчихна да. За ингээ утсанд утсаа ороогоо болоо. Хамгийн гол нь энэ дамартай утсаа, өөр шинэ утсаа. Тэгээ нааш нэгэ харуулж хийгүүлвэл тэгээд барихад болно гэсэн. Орооход тийг амархан. Харин вебкастын дамарт бол орооход тийг амархан байна. Харин спиннигийн дамарт орооход бас арай жоохон тий заашгүй анхаарах хэрэгтэй зүйлүүд байдаг. Өөрөөр хэлбэл вебкастын дамарт орооход бол дамар бол инерцийн дамар шигээр иргэдэг учраас шинэ одоо дамар утасны одоо өөдрөөс гарсан дамарнаас ингээд үүдээ эргэлтэн тааруулаад ингээ барьчихад болно гэсэн. Ямар нэг байдлаар эрчлэхгүй. Эрчлэхгүй ингээд орооно гэдэг бол маш чухал зүйл. Өөрөөр хэлбэл жаахан эрчилчүүл утас маань эрчилчүүл өөрөө энэ утас маань уурганаас гарахтаа дамраасаа гарахтаа уурганыхаа цагирганд авч цохиод идэг. Цагирыг одоо яг юу гэдэг уурганыхаа баланканд очиж цохиод тэгээд шидэлтийн зай бол маш багасдаг байгаа. За тэгээ орч. Сайныг холбохгүй, сайныг шийдэж байгаа бол ерөнхийдөө ихчлэн. Айлхоор дамрыг бол дүүрэн байлгах хэрэгтэй. Ялангуяа спиннигийн дамрыг бол. Бэткастын дамар бол утасны дүүрэн, эс дүүрэнгээс хамаарат, дүүрэн бишээс хамаарат шидэлтийн зайд бол нөлөөлдөг байгаа. Инерцийн дамрууд бол нэг нааш наруулдаг. За ингээд спиннигийн дамар хэдүүлээ уцаа орож үзье. За мөн адил уцаа орооно. Зангид нь гэхдээ зангидхаас өмнө ямар ч уцаарагчийн сэнжиг өргөд уцаарагчийн сэнжиг өргөж жагаад за тэгээд ороо. За жоон шууд тэнд нь барих төвхтэй учраас би энд нь зангидчих эхлээд. За энийг дамранда хийлээ. Уцаарагчийн сэнжиг буулгах нь. За ойлгомжтой тий. За тэгээд спиннигийн дамарт уцыг ороох. За анаар нааш нь яг харуулаарай. Биш ээ. Над руу ингэж харуул. Бүр ингэж харуул. Зөв. За ороод үзтээ. За зөөл ороо. За орооцсон. Спиннигийн дамрын уцыг орооход хамгийн гол анхаарах зүйл бол өөрөөр дамрын зурагтай талыг юурыг харуулах хэрэгтэй. Өөрөөр зурагтай талыг яг ороож байгаа дамрын хурд руу харуулах хэрэгтэй. Ингэж ороож болохгүй. За ороо. Ороо. Эргүүл. Ингэж ороож болохгүй. Ингэж ороох үед энэний эргэлт, энэний одоо эргэлт таарахгүй байгаа учраас утас заавал эрчилдэг байгаа. Тийм учраас ингээл барихад болно гэсэн. За ороо. Би их чанга байна шүү. Над руу харуул. Зөв. Тэгээ за одоо анхаарч байна тий. Энэ өөрөөл за түр зогсчээ. Дамрын эргэж байгаа эргэлт энэ өдрөөс гарсан дамрнаас одоо гарч байгаа эргэлт хоёроо дээрээс яг таарч байгаа. За ороо. Чанга ороо. Би чанга ороо. Над руу харуул. Зөв бодсон тий. Билхнүү анаар. Над руу харуул гэсэн чи яасан? Яг тэгж байна. Санаар эргүүл. Хамгийн гол би энэ баруун гараараа энэ уцаа ингээд юмэр жиргэж татж байгаа нь жоо чанга татханд үү. За гар нүцгэн байсан бол жоо халаад онцгүй байдаг. Чанга бас сайн чанга орох хэрэгтэй. Яа тэгэхээр тэтэй зүгээд утас маань өгөөштэйгээ шидэгцийн дараа өгөөшийг татах үед мөн загсыг бас загсны эсэргүүцэлтэй татах үед бол чанга орогддог байна. Тэгээд анхнаасаа сул ороочвол дараа нь чанга татаж ороосны дараа дамрын утасны хэмжээ нь багасна.
За уг нь бол ингэж анаар шиг ингэж барихгүйгээр уурганда дамраа зоож байгаа зэрэгүүлэл амар байдаг. Спиннигийн давранд бол уцыг бол ер нь дүүрэн орох хэрэгтэй. Спиннигийн давранд. Дүүрэн гэдэг маань өөрөө шидэлтийн зайг багасгаж байгаа гол ихсгэж байгаа гол зүйл байгаа. Дүүрэн байна гэдэг бол. Тэгээд саяны тэр үүдрээс гарсан дамарнаас уцыг зөв хөвөрч ороо бол бас шидэлтийн зай бол нэмэгдэнэ. Энэ дамарны хүрдэн шүү дээ. Хүрдэн дээр хүрдний ирэмгээс доош ерөөс 1 мм юм уу 2 мм-ийн зайд уцыг дүүргэж ороод гэсэн. Өөрөөр хэлбэл за энэ суллаа гэж бодоход уц орогчийн сэнжийг буулгаа зүгээр доош нь онжуулахад уц өөрөө ингэж хөвөрч гарч явах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл чи спиннинг каст тэгээд шидэх үед уц нь өөрөө л хөвөрж гарч явах хэрэгтэй гэсэн. Ямар нэг байдлаар шээ дундуур ч юм уу тэр цаана орж энэ дамарны хүрдийг давах гэж бас эсэргүүцтэй тулгарна. Энэ эсэргүүцлийн улмаас шидэлтийн зай ч юм бол нэлээд ойртдаг юм байна. Тэгээд жижиг дамранд бүдүү утас хийн гэдэг бас тийм сайн зүйл ш. Өөрөөр хэлбэл жижиг дамранд бүдүү утас шидэхэд эхний 10-20 м шидэлтээр л дамарчин дундарч учраас бас энэ одоо хүрдний ирмэг дээр тэрийг давхаж ингэж хүч зарцуулаад шидэлтийн зай ойртдаг. Тийм учраас айлхаар том дамранд нарийн утсыг их хийх нь бас илүү үр дүнтэй. Зуны хадын өвлийн хөнгөө зэлүүд дутгийг гагцгүй машиндаа найдан зорьдог. Элдв бартаасаад байгалийн бэрхшээл биднийг тойрхгүй. Чанартай түлшээ хангалттай базаасан байхад бид хаач алдахгүй. Бидний хоббиор маань итгэлтэй, найдвартай хөтлөгч бол Магнайт Ред. Ямар ч нэг 20-30-ыг бол барьчихсан. Жижиг. Жохон юмнууд. Хадраа. Амрын хадраа. Энэ буруу шүү. Энэ маш буруу юм болж байна. Эцсийн дэгэнд нь яг сэртэнгөө учраас энэ маш амархан салчаад байна. За ингээ явуулаад үзье. Одоо ингээд авах нь ойлгомжтой. Яахан тоглуулъя. Я оп са. Маш мэдэрч их зөөлхөнд татахгүй бол хурдтай татахгүй бол ерөнхийдөө өнгөчөөд буцаа тавьчаад ах шиг байна. За зүйтэй. Упс. Чи нэлээ хөөрхөн эсэргүүцэлтэй гарч ирж байгаа чинь. Ой мөсөн дөөр яваад орчлоо. Упс. Яа, гой өнгөтэй харагдаад анзаарч байгаа тийм. Энэ ерөнхийдөө жижиг байгаа юм. Энэ зэвэг байна. Жижиг зэвэг. Энэ жижиг зэвэг. За энэ доошоо их том зэвэг байгаа гэж найдаад байгаа шүү дээ. За энийг буцаад тавьчих. Яа, зэвэг ингээд баригдаад ихний идчих сонирхолтой санагдаж байна шүү. Өвдөө харгийн дундаас бол нэг том зэвэг алдаад нэг авах боломжийн нэг зэвэг авсан байгаа. Сая бол нэлээ том амтанд гизээ хазуусан амтан гарч иж байна. Арай жижиг юм аа.
Надрангуудад чихээстэй байгаа юм байна л да энэ. За хадрангуудад зөндөө байдаг юм байна. Ой, жижиг. Хайрлсэнтэй. Яг ардан дагаж иргэн би тавьж өгч яах вэ? За нэг юм цэвэг баригдчих байна. Юу өнгөч байна те? Гоблер өнгөч байна. За буцаага тавьчих. За тавьлаа. За. Жижиг туул байна. Өөрөө жигэж аа. За нэг юм жижиг туул байна. Маш өнгөцгөн дэгэнд орсон учраас ямар нэг байдлаар хэмтэж бэрцсэн зүйл алга байна. За ингээд нэг жижиг туул барьлаа. Нэг ойролцоогоор 1 2 3 за нэг 70 цан юм уу. За уцаад тавьчих. За баяртай. Оо, иймэрхүү хайрус байна. Дээшээ явж хэдэн зэвэг өрсөний дараа ийм хайрус. Энэ хараач. Ий бай. Төө ийшлээш цөмөрхгүй. Ийм загсаа байна. Ой хэлбэртэй. Тэгээд буцаага тавьчих. Тэгээд арчаад тавьчих. Ай. Оо. За нилээ хүүтэн болж шүү тийм ээ. Нилээ хүүтэрч маргаашнаас угаасаа хүүтрэх тийм хандлагатай байгаа. За тэгээ цаг агаарын мэдээ маргаашнаас их муу. Маргааш нөгөөдөр цаас орохоор ийм байгаа. За тэгээд өнөөдөр ерөнхийдөө орой болсон байна. Ганц нэг хайрус өрөөд тэгээд нэвтрүүлгээ өндөрлөе гэж бодож байна. За энэ ерөөсө дохио маань харагдахаа болчиход байна. Индикатор маань. Ваа. Сяны ийм хитэ хайрус жаахан тоглуулж иж авч байна. Амрын хайрус. Жижигхэн лайртай. Жаахан тоглолт хийж ажил авч ин да. Бод ерөөсөө өнөхгүй байна. За хэд нэг оролдоод үзье.
Аба. Аим хөрхөө хариус. Тоглож иж. Ямар ч авч байна. Энэ юу вэ? Жижиг зэвэг байна. Жижиг зэвэг байна. Ой яасан. Ташкан. Автан бэ. За. Эдгээр хариусад мэдээд тийм ирцсэн байх юм. Ямар нэг бахан өмөрсөн ийм байдалтай харагдаж байна. Энэ болохоор том амьтанд довтлуулж байгаа гэсэн үг. Өсөн доор яваад гэсэн. Яа хөөрхөн зэвэг байна. За эндээс магадгүй бас их том зэвэг гарч иж магадгүй гэж хараад байгаа. За дахиад явуулъя. Зэвгэн жоон томрох шинжтэй байна уу юу? Аба. За татчих. За өөдөөс гялбаад байгаа учраас ер нь жоохон бүрхэг болж ирж байна. Загас ч ер нь бүрхэг болоод нар хэдийнэ жаргасан учраас загасаас чадаад харж байгаа хаа. Яа зү. Энэ жаан тоглолт хэрэгтэй байна. Ерөөсө ердийн байдлаар урсахаар авахгүй. Тэгээ жаахан сэгсрээд өгөхөөр ерөнхийдөө авч байна. За ингэ сэртэнгүүдээ өгнө. Мултахад их амархан. За, сайн шиг. За ганц хоёр хооролдоо тий. Упс. Нилийн дээгүүр авч байгаа байна. Явж. Нилийн дээгүүр авчих юм байна. За одоо та бүхэнд нэг удаа тоглоод харуулъя. Тоглоулаад харуулъя. Ингэж байна. За нилийн бүрэнхий болсон. Индикатор өргөлөө бүр. Дэш доош тоглоулъя. Хай. За хэд уурга өргөчтэй. За ирхэн үзэгчдээ ямар ч бид халиагүйсэн аамшаа зайр урссан энэ өдрүүдэд ямар ч оног бол дээр загасчлаа. Тэгээ ус их хүүтэн байдгийм байна. Угаасаа усан дотор өдөрж ингэ зогсно гэдэг нь маш хүнд байна. Тэгээ дээрээс нь яг өнөөдөр бол арай эрт бас зайр бас хайллаа. Тэгээд зайр урсахгүй үйлээд ялимгүй боломж гарсан учраас бас яг загас баярлаа. Өчтөрийн хувьд бол нэлээд хүнд байсан. Яалтчгүй бас зайр битүү зайртай оройхон дэшээ жоохон зав гараад тэгээд нэг ганц нэг зүйл барьсан байгаа. Тэгээд яг одоо бол нэлээд харанхуй болсон. Загас бол одоо ер нь барыг харахад болжтэй юм байна. Тэгээ энд бол амрын хадран нэлээд их байд юм байна. Доогоор бол жижиг зэвэгтэй. Жоохон дээшээ явахлаар харин юу байна? Том зэвэг байна. Гэтэ загас бол ер нь уруудчихжээ. Бид нар нэлээд голыгоо их рүү ирсэн байгаа. Ер нь бол загас бол уруудаад их хуур байна. За тэгээ юутэй ч ямарсан та бүхэндээ ямар ч харуулахаар нэг хэдэн хадран зэвэг. За тэгээд толбог бол барьж харууллаа. За ингээд дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай хамтаа загшлаа.
Та загсанд яваад хоосон буцаж ирж байна уу? Тэгвэл та дэлхийн номер 1 загсчлалыг хэрэгсэлтэй Финляндын Rapala, VNC корпорацийн Rapala, ViewFox, Supix, VNC, Storm, Traeger X, Local Jensen, Martini брендийн өгөөж хэрэгслүүдийг Монгол улс ямад үнээр хоосон буц хам болж илүү олон загас барьцгаая. Rapala-г зөвхөн Rapala дэлгүүрээс албан ёсны дистрибьютор Rapala дэлгүүр. Зуны хадын өвлийн хүд хөнгөө зэлүүд нутгийг гагцгүй машиндаа найдан зорьдог. Элдв бартаасаад байгалийн бэрхшээл биднийг тойрхгүй. Чанартай түлшээ хангалттай базаасан байхад бид хаач алдахгүй. Бидний хоббиор маань итгэлтэй, найдвартай хөтлөгч бол Magnet Rail.